За өнөөдөр бас одоо Сэрвэний өндрийг бол одоо лазер хэмжигчээр хэмжээд хурдан даагны уралдаанд одоо бас хасагдсан даагнууд 3, 6, 9, 10, 12, 14, 16 дааг одоо хасагдсан байна. За энэ Увс аймгийн энэ дотор бол одоо Увс аймгийн одоо Тариалан сумын одоо сумын алдарт байж Цэрэн нутгийн хурдан зайр дааг гэж 2 үсийн наадам тавуулсан. Улаангом сумын наадам 4 үсийн хурдан зайр дааг өнөөдөр хасагдсан байна харамсалтай. Тав хасагдсан. За одоо шүдээр хасагдсан 2 жадуу одоо бас өнөөдөр шүдээр хасагдсан байна. За захын шүд бол одоо үндсэндээ бол илүү ургасан байна. Нийлх хамт учраас байхгүй байх ёстой. Одоо энэ шүдээр хасагдаагүй адуунуудын шүдийг нь бас хараарай ингээд. За энэ зүүн Увс сумын наадамд одоо 4-5 дурдсан 2 дааг хасагдсан байна. Увс аймгийн одоо Завхан сумын залуу уяач Баяр Магна намсрааж буй хурдан хонгор дагаж энэ зүүн бүсийн урд Бадарчин нуруу самбуугийн цолны медалийн наадамд одоо айргийн 4 дурдсан хурдан хонгор даг энэ бол Тагвын Наваанымын унган дааг. За Увс аймгийн дэсмийн уяач Батлэрийн унган. Увс аймгийн Тариалан сумын уяач Тогтхын Цэрэн доржийн хурдан зайр дааг өнөөдөр бас энэ Цэрвэний өндрөөр бас одоо хасагдсан харагдж байна. Энэ баруун түрүүний наадам төрөөсөн даа гэсэн. За энэ одоо сумын наадам дөрвөөсөн гэсэн бордлолцсон даагуудаа хасагдсан. За тэр Увс аймгийн Өмнө Увс сумын уяач Баян мөнхийн хээр гэдэг даагуудаа бас хасагдсан байлаа. За одоо эдгээр 12-ны сонгомд дурдсан тий. За энэ даагнууд одоо уяачдын баярын одоо сонгомд насны ангилалд одоо уралтнаа энэ даагнууд бол.